Өрдөн загтал хөндий говь тал нутаг тал энгийн нэгэн ядуу айлал эдэлж унахад гарамга номхон эрэмэг шар ингэтэй юм байжээ. Энэ нэгэн хавраар эрэмэг шар энгэн хэвлийг эдсэн цөлийг хөхөлийг нь дэшигэд л хариуцгүй ботолох шахсан байхыг халзан өвгөн сая мэдэж хаадал. Эрмэг энгэ ботолон гэдэг чинь энгийн тохиолдол биш л гэж азар тохиосон тэр ботгонд нь алтан дохотой мөнгөн төвтэй агар зандан буйлыг бэлдэж авдрандаа нандигнэн хадгалж гэндэ. Хавсарга шороо хаврын дунд сарын хуучны нэгэн хавг өдрөл хамхул бодрогон шүүрдэж өмхлөөдөл хайр түрэн дурсан мөрөөдөж халзалж гэрээдэн дэждэг болжээ. Улбар цэгэн зүстэй урт цүүцгэр хөлтэй уяатай байгаа хөөрхөн ботгон урдаас нь хариу хэлэх мэт уянгалан хөөрхөн гонгонож урагш хойшоо дайвин тэмүүлж байгаа нь уулган шар юм байж. 3 жил өнгөрч хэлгэн гонхсон тайлаг болж гэн салаа зандан үзүүрлж гэн самсаа тамрыг нь буйлж гэн сайхан ат болгоно гэж савслагт мэсэр засалгэндэ. Дөрвөн настай байхдаа дөрвөлжин хавирахтан нуралдаан дөрөө дохон дохоолож тавчаа шидмэс хөлдөөн зүүлгэж тамирт нурундаан хүн мордуулж тамгат гуяндаан ташуур хүргэж тавчж туйлж дэшиж гулгаж явсаар л танхил багасаа эдэлгээ үзэж ил 5 настай байхдаа танхил булга даахүрэ урд зүгийн зимба юу гэдэл урт холын замыг удаа дараалан туулдаг болжээ. Бивэл дараараа томмол бэлчээр нутагтаа содонол асар их хүчин чадлыг нь арслан бартай зүйрлэнх наргагүй агталан дэшихэн агт мориноос хурдан гэндэ. Ачат эзэндээ атан сайхан тэмээ болжээ.